Ёсгүй үг. Хийдэх хэдэн үг минь хэлэхэд хог. Хийдэх хэдэн үг. Хийдэх ёсгүй үг. Хийдэх хэдэн үг минь хэлэхэд хог. Харагдаж байгаа бүхнээ үргэлж эзэн цэгт нь үлдээ. Харагдаж байсан бүхнээс одоо оршиж байгаа нь хэдвэ. Харалган зам бүхэн харанхуй зам дээр төгсөн. Хамгийн гэсэн бүх юм хамгийн ихэнд төгсөн. Тэг бүхэн эхлэлтэй өрнөл бас төгсгөлтэй. Туг барьсан тугалчингийн онол төдий төсөөлөлтэй. Бид мэтэр бүхэн хоосноос эхэлдэг юм. Бүгд хоосноос эхэлдэг юм. Цэгт хоосноос эхэлдэг юм. Алдаан дундаас амьдралаа чи өөрөө ол. Толгой дотроо таймдаж бодоод гараан дээрээ өөрөө зогс. Хүний юм хүнийх л байдаг, тэр чигээрээ минийх биш. Хай хай хаяад авхан аваад гүгөөд бусд нь чинийх биш. Инээх биш, амьдрал гэдэг сугалаа биш. Ирээдүйгээ зурахын төлөө өнгөрснөөсөө судлаад биш. Хүн гэдэг ийм л байдаг, дэндүү харгис юм шигтэй. Хайртай бүхнээ алдаа бариад урд нь яг түн шигтэй. Хаан эсвэл боол, хор эсвэл хоол, тоо эсвэл сүлд, тэргүүнд эсвэл сүүлд. Хаан эсвэл боол, хор эсвэл хоол, тоо эсвэл сүлд, тэргүүнд эсвэл сүүлд. Рингэн дээрх тулаан бүхэнд ялагч байх албагүй. Цас дулын цагаан бар талын зэр агнахгүй. Чам руу би халдахгүй, өрөөлийг алхахгүй. Чамд хатуу байдаг ч гэсэн чамайг хэн ч орлохгүй. Зам минь овлохгүй, бөөртэй түрлэхгүй. Сэтгэл чинь сэв суулгасан бол тэр зэв арилгахгүй. Манийгаа байлгахгүй, бол чамайг айлгахгүй. Дартын үгийг цээжил хамаа ойлгов уу? Уучин бай, мань дотроо уучин байна. Урдаа сарах өстөнгөө өршөө чамаа нуучилж байна. Уудаг бай, сэтгэл чинь хог нуугдаж байна. Уух зүйлээ ууж дууссаа түүнийгээ хөөж туудаг бай. Аажимдаа, тархин доторх байшингаа барьж дууссаа түн дотор хэмнэл үгээ майжиндаа. Наашаа суу, үүнийгөө мөрөөдлийн минь дээжээ суу. Аркан хаяад гартхан бариад дартын зочин дээшээ суу. Хаан эсвэл боол, хор эсвэл хоол, тоо эсвэл сүлд, тэргүүнд эсвэл сүүлд. Хаан эсвэл боол, хор эсвэл хоол, тоо эсвэл сүлд, тэргүүнд эсвэл сүүлд. Янжуурын ишиг тулган амандаа би зуухдаа. Ямбагнасан ямбтангаас харцаа буруул цуухдаа. Зовлон жаргалаа бусдад харуулахгүй нуухдаа. Зөвхөн өөртөө л итгэж бусдаас нь зугтаа. Хадаасандаа зэд үгүй ховхоосон өдрүүд. Харандаа цаас хоёртой ханиа хийсэн шөнүүд. Харанхуй гэр сууж бидсэн новшин шидийн мөртүүд. Харин одоо эргээд харахад хамгийн жаргалтай мөчүүд. Хаан эсвэл боол, хор эсвэл хоол, тоо эсвэл сүл, тэргүүнд эсвэл сүүлд. Огтоос боддоогүй, дотроос холдоогүй. Одоо болдог бол өнгөрсөн болдог бол оргил байдаг бол очиж тулдаг бол ойж буцдаг бол гэж боддог болж. Юу ч байгаагүй мэт, юу ч хаагаагүй би. Юу ч байгаагүй мэт, юунаас яагаагүй би. Юу ч байхгүй мэт, юу ч хаахгүй би. Юу ч байхгүй мэт, юунаас яахгүй би. Хийдэг хэдэн үг, хийдэг хэдэн үг минь хэлэхэд хог. Хийдэг хэдэн үг, хийдэх ёсгүй үг. Хийдэг хэдэн үг минь хэлэхэд хог. Ха! Овоо босгоогүй байхад довлоггүйгээр суусан шазгай. Охтны нүхэн дээр отон суусан чазгай. Өөрснийхөө диваажин руу хугацаагүйгээр даруулсан биз. Хожмын өдөр хинэн хэнийг цаг хугацаа харуулна биз..